Анхнаасаа тгшүүл ер нь жил болгоны төсөв орж ирэхэл ярьж байгаа. 18 он тавьчихсан. Тэгээ одоо зүгээр миний мэдхийн Анхнаасаа тгшүүний Говьтай аймгийн Халиун болоод Алтай сумын сургууль цэцэрлэг, имлэг цэцэрлэг, Арангай аймаг дээр Хангай сумын цэцэрлэг баг. Тэгээ гурвуулангийн нэг компани авсан. Булган аймгийн Баян Могод гэдэг компани авсан. За ингээд 18 он тавьчихсан төсөв нэгч одоо юу гэдэг бүтээн байгуулалтын ажил хийгдэхгүйгээр 90-95% гүйцэтгэл мөнгөний авцсан байна. Гүйцэтгэл мөнгөний авцсан. Тэгээд 18 оноосоо шүүх рүү одоо тэр холбогдох яам гэдэг нь босрлын яам, эрүүл мэндийн яам нь шүүх рүү шилжүүлсэн харж хасаалтанд орсон гэдэг. Тэгээд яах вэ гэдэг асуулж байна. А гэтэл цаана нь тэрийг хүлээж байгаа тэр сумынх нь иргэд хүүхдүүд тэр сургууль имлэгээ хүлээгээд цэцэрлэгээ үлгээд байгаа даа байхгүй. А мөнгө нь улсын 2018 оны төсвөөр тавигдсан. Тэгээд гүйцэтгэж компани авцсан. Нөгөөх нь 95%-ын гүйцэтгэлийг аваад тэнд нэгч шав тавиаг асуулж байна. Тэгэхээр ерөөсөө яг цэвэр цүнхний бөгөөд бүр ерөөсөө үсгийн мөнгөөр ингээд нэг 5-6 тэрбум төгрөгч байна уу шамшигдуулаад алга болсон компани асуудал яриад байгаа хөөх. Тэгэхээр хууль руу шилжсэн. А тэгээд цаашаа тэр хууль шилжих хэвцэд дахиад магадгүй энэ ч одоо босрлын яам дахиж одоо юу гэдгийг тэр гурван сумын асуудлыг хийх ёстой асуудал. Би тэгэхээр гурван сумаар хязгаарлалтгүй шаардаг. Яг ийм хулхны ингээд төсвөдөө тавигдсан төсвийн хуулийн ажил хэрэгжих хүн яваад асуудал. Энд дээр нэг хариулт өгөх шилэгдэх асуудал. Олон байгаа. Тэгэхээр одоо энийг бол нэгтгэж гаргаж ирээд тэгээд хууль хэрэгжүүлэх асуудал яриад байгаа байхгүй. Тэгээд тэнд цаана иргэд хүлээгээд байдаг 18 оны төсөв тавигдсан гэдэг. Одоо 5-6 жил болчихж байгаа асуудал байхгүй. За. За тэгэхээр та хэд энийг судлаад чуулганд орсон хариу өгөөрэй. Арднаас тгшүнд. Тендрийн хууль дагалдах хууль болж орж ирсэнтэй холбогдуулж Арднаас тгшүүн болоод миний хэлээд байгаа зүйл бол хариуцлагын санкцыг нь ягаж оруулж ирэх юм бэ. Яг ингээд цүнх үрссэн гүйцэтгэл хийдэггүй төсөв мөнгө авсан компаниуд ч хариуцлага гоёшдаг. Тэгэхээр магадгүй шүүхэн шүүхээр явэг. А бусад цагт бол тэр төсөв тусгацсан хууль хэрэгжих ажлын хариуцлагажуулах тэр санкцыг их суурчны өршил түрээнд хийж өгөөч гэж санал болгоод байгаа. Энийг бас анхаарч үзээрэй. Энэ төсөв өрнөг оруулалтын бие даасан хуультай болох нь зөв юм бэ нэлээ. Одоо яг бид нар төсвийн шинжил гэж их ярьдаг. Төсвийн шинжил бол явж явж яг энэ дээр л очдог байхгүй. Энэ хэрэгжилт нь ямар байхас. Тэгэхээр энэ төсөв өрнөг оруулалт маань өөрөө төслийн ажил маань маш олон үшаттай. Маш олон үшаттай. 11 сарын 15-нд төсвийн хууль батлагдал ажил нь эхэлдэг. Алтан зулаа би чамд юм яриад шүү. Чи яг ингэдэж шүү. Би төвлөнд нараад хандаж юм хэлж чинь санаа хэлж чинь. Дандаа хажуунаас нь буруу хутлаа мэдээлэл өгнө. Хөөмөлнө. Тийм учраас энэ маш олон одоо оролцогч олон талаас хамаардаг ийм зүйл учраас одоо төсвийн хуулийн дагуу бүрэн хяналт тавьж чаддаггүй. Маш олон салбарын хуулиуд дээр зохицуултуудад нь орцсон. Тал талаас ингээд яг өөр өөрсдийнхөө хуулиудыг бариад ингээд явждаг учраас. Одоо сайн ардан сайд дарга ярьж байгаа тоосон сайд ярьж байгаа энэ зоолонгууд бол яг ер нь бол яг ийм зохицуулт дутаа байгаагаас л болж байгаа. Одоо бид төсвийг батлаад ингээд явуулдаг эцсийн дүндээ төсөв дээр ганц эрх мэдэл нь юу байдаг вэ гэвэл харж хасалтанд оруулна л гэж айлгадаг. Өөр бид төр хяналт тавьж зогсоож одоо ийм зохицуулт тавих хүч аягүй дутрах юм байна л. Тийм учраас энийг нэг бас бодмоор юм байна л да. Ер нь бол яг төсвийн реформын дотор бол явж явж хамгийн том проблем бол яг энэ л байна.